За энэ хүүхд хамгааллын тухай хуулийн төсөл бол бас нэг хүүхдийн амиарал нэлээд цочоо авч ингэж шуурхай байдлаар орж ирж байна л да. 20 оноос ахуулаад одоо одон туяа гүшүү, оюун чим гүшүү, баяр цах ингээд манай улсын хурлах 13 эмэгтэй гүшүүн бол энэ хүүхд хамгааллын тухай хуулийг гарах гэж нэлээд хөөцөлдсөн. Тэгээ өнөөдөр ингээд орж ирж байгаад бас баярлж байна. Тэгээ өнөөдөр энэ хууль яг ямар өөрчлөлт орж байгаа гэдэг талаар бол тодорхой ярьмаар байна. Бид нэр ерөнхий зүйл яриад байна. Тухайн хуульд бол инквайрсад маш тодорхой заалтууд хүүхдийн хүчирхэлтэй холбоотой ялын бодлогоч хамтгсан энэ тодорхой заалтууд оруулж ирээд ингээ хилцүүлээд дэмжүүлээд явж байгаа. За хүүхд хамгааллын хууль дээр ямар ямар заалт ороод одоо байгаа нөхцөл хэрхэн яаж өөрчлөгдөх юм бэ гэдэг тооцоо судалгаа байна уу? За яг хүүхд хамгаалалтаа холбоотойгоор үр дүн нь гарах өмнө нь байгаагүй ямар ямар заалтууд орсон бэ? Хэдүүлээ ерөнхий юм ярихгүй тодорхой зүйл ингээ ярьмаар байна. Нэгдүгээр. За хоёрдугаарт бол бид энэ эцэгхийн хариуцлагагүй байдал, эцэгхийн хяналт муу гэдэг нь баахан шөмжил байгаад байна. Өдөржингөө ажил төрлөө хийж байгаа хүмүүс өдөржингөө хүүхдийн хойноос хөөцөлдөж бас анхаарахад төвхтэй л дөө. Бусад орнуудын жишгийг харж байхад бол энэ ээж аавдаа тусалдгийм байна. За учир сайд маань харин маш яаралтай дээр хүүхдээ хаана байгааг хянаж болох ийм цахим аппликейшн нэвтрүүлсэн ингээ хэлж байна. За тухайлбал бид нэр хүүхдийн хүчирхийлэгчийн оо жагсаалтыг гаргаа зургийг нь тавиад анхааруулна гэдэг гисэн. Энэ нь хаана орж байгаа юм? Энэ хизээ хин яаж хийж хэрэгжүүлэх юм бэ? Энэ талаар бол бид тэгнэлгээд өнгөрсөн удаа яриад өнгөрсөн одоо хин хариуцсан гэдэг нь одоогор ингээ тодорхойгүй байгаад байна. Гуравдугаарт ерөнхий сайд улсын хурл дээр үг хэлэхдээ ер нь үндэсний хэмжээнд камерчлуулалтын ажлыг хий энэ үрчин сэргийлэх гэмт хэрэгээс за мөн одоо шуурхай илрүүлэх гэмт хэргийг гих мэт олон үр дүнтэй учраас хууль зүйн сайдын багцад энэ камерчлуулалтын асуудлын төсвийг эмхтэй гишүүд санаачлаад оруулад ирээрийн гисний дагуу 13 эмхтэй гишүүн гар үсэг зураад өгцөн байгаа. Засгийн газар дээр төсөв ярилцахад би инквайр сайд болон болгон туяа сайд энэ камерчлуулалтын санхүүжилтийн асуудал дээр бол онцгой анхаарч суулгах ёстой. Ерөнхийдөө сайд өөрөө дэмжинэ гэдгээ илэрхийлчихсэн байгаа учраас энэ дээр би бол та бүхнийг бас анхаараасаа гэж ингэж бодож байна. Ингээд сонсоод байхад бол тэгээд сая тухайлбал ихний гишүүн асуултаа асуугаад ингээд хариулт явахад энэ хүүхэд хамгааллын тухай хуулийн төсөл 2016 онд батлагдаад ингээд 2023 онд өөрчлөлт орох гэдээ ингээд байж байна. Тэгээд тэр үеийн хуулийн залтаас ямар ямар залтууд нь өөрчлөгдөд ямар дэвшил гарв, үр дүн нь яаж гарна гэж тооцож байгаа юм бэ гэж. Альваа хуулийн төсөл альваа одоо хуульч нь өөрөө гарах үр дүнгээ тооцсон байдаг. Хугацаагийн төлөвлөсөн байдаг. Тэгээ ийм зүйлэд огч яригдахгүй байна. Энийг хэн хариулах юм бэ? Надад энэ дээр нэг тодорхой хариулт өгөө. Тэгээ би цааш нь тодруулъя гэж бодож байна. Баярлалаа. За хэн хариулах вэ? За дэд сайд 81-р микрофон зүлбхаар. Улсын хурлын гишүүн Сарангилын асуултанд хариулъя. За энэ хүүхд хамгааллын хуулийн хамгийн гол онцлог нь бол тогтолцоог бүрэн бодлоход чиглэсэн байгаа. Хүүхд хамгаалал нь өөрөө төрөн бас одоо гишүүдийн хилсэнчлэн их олон талын оролцоо одоо гэр бүлээс эхлээд сургууль за тэрнээс гадна одоо чинь цагдаагийн байгууллага цаашаа гэр бүл одоо хүүхд залуучуудын асуудлаар үтсэн төрийн байгууллага засгарааны анхан шатны одоо нэгж за иргэдийн оролцоотой байх ийм л одоо үйл ажиллагаа байгаа. Тэр энэ одоо өмнөх хуулиндар бол эдгээр одоо шинэ тодорхой одоо шинэ субъектүүдийн үүргийг бол энэ ерхийж заасан байсан. За энэ удааны хуулинд бол бүгдийн тохиож оруулсан гэдэг одоо энэ онцгой хэрэгтэй. Тухайлбал гэр бүлийн орчинд хүүхд хамгаалах, хүүхдийн эрхийг хангах чиглэлээр бол ичих үүрэг үлээнэ. Тэр хүүхдтэй харьцах дээр тэрнээс гадна хүүхдэд эрсдэл орчин бий болохгүй байх тал дээр тэр нь зөвхөн гэр бүлийн хүрээнд биш, гэр бүлээс гадна одоо сургуулийн орчин гэсэн бий болжлох тэр эрслийг үнэлэх, энтэй уялдсан байдлаар хамгаалах хэмжээнд одоо оролцох энэ хайлцаг зохицуулсан байгаа. Өмнө нь гэр бүл дээр бол тодорхойшон одоо шинэ үүрэг яг одоо наривчлаг байдаг. За цаашлаад одоо бид бол хамтарсан баг гэж нэрлэж байгаа. Энэ одоо үйл ажиллагаанд оролцдог хамтарсан баг гэдэг. Засгийн нэгжүүд бол засагтаар ахлуулсан мэрэгжлийн болон одоо шинэ тухайн асуудал хамаар бүхий талууд байдаг. Эмнэлгийн байгууллага байдаг, цагдаагийн байгууллага байдаг гэдэг. Тэгэхээр эдгээрийн бас үүргүүдийг наривч хасан. Энэ дээр бол хүүхэд болгоны тохиолдолд хэрвээ хүчирхийлэл дүртэх юм бол хүчирхийлэл дүртэж болшихгүй нөхцөл байдал үүсэх юм бол кейсийн төвшөнд буюу одоо тохиолдлыг өөрө удирдах явах одоо процесс бүр наривч өгсөн. Тэгэхээр тэр одоо эрслийг яаж үнэлэх юм, эрс үнснэр холбоотойгоор төлгөө яаж гаргах юм, төлгөөг талууд нь яаж хэрэгжүүлэх юм гэдэг энэ бүгдийг зааж өгснөөр энэ хуулийн одоо онцлог юм байгаа.
Олон улсын байгууллагын одоо зөвлөхүүд тэрнээс гадна энэ чиглэлээр ажиллаж исэн төрийн бус байгууллагууд за манай өөрийн одоо шинэ ажил харуулж исэн залуудын гол ярьж исэн зүйл бол процесс одоо тодорхой биш учраас энэ дээр бол их одоо үүргээ бол зарим за нэмэт болон тайлсаар тарилна. За нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангаас 2020 онд энэ хуулийн дээр хийсэн үнэлт дүгнэлт дээр энэ хуультай болж 108 утас таа хүн анх санаж байгаа бол олон улсын байгууллагын санхүүжилттэйгээр явдаг байсан. Энэ бол одоо ингээд төрийн нэг бүтэц болоод хүүхдийн эрх зөрчигдөж байгаа мэдээлэлүүд байнга ирдэг. Энэ дээр дуудлага ирж байгаа дуудлагуудын 50% нь зорилттой дуудлагууд, зарим нь бол бас зөвлөгөө авах дуудлагууд бас байдаг. За мөн үүнтэй уялдаад одоо бидэнд өгсөн гол зөвлөмжүүд нь энэ бүтэц зохион байгуулалтуудыг сайжруулмаар байна. Дээрээс нэмээ санхүүжилт нэг тодорхой бас байна. Тийм ч учраас энэ байгууллага байнга гэрүүл хөвгт хөшний газар байнга хязгаарлалтад дүгэлттэй гардаг гэсэн. Тэгэхээр энэ санхүүжилтийн норм норматив аргачлал бүх юмыг тодорхой болгоогүйгээс тэнд ажиллаж байгаа хүмүүс энэ байгууллагаас хязгаарлалтад дүгэлт авах хэрэгцээ орчин энэ бүрдээд байна гэсэн үгднээс энийг улам их тодорхой болгосон. Шинэлэг зүйлүүд гэх юм бол хэд хэдэн зүйлүүд. За нэгдүгээр манай хүүхд хамгааллын тогтолцоо газар нутгийн засаг захиргааны нэгжийн бүтцтэйгээр явдаг. Тэгэхээр ерөнхийдөө бол манай 410 мянган хүн амтай дүүрэгч адилхан 40-50 мянган хүн амтай амигч адилхан яг адилхан бүтцтэй. А гэтэл мэдээж хүн амынхаа тоогоор кейс гарч байгаа кейсэндээ бол онцгой их. Тэгэхээр үүнтэй холбоотойгоор жишээлбэл Дорногов аймагт гэж яхад аймгийнх нь хүн ам нь бол бага гэхдээ хөл хөдөлгөөн ихтэй аймаг учраас ийм кейс одоо гарах тохиолдол бас их байгаа даа учраас энэ хуулийн дээр бид нэр хүүхд хамгааллын улсын байцааг шинэ чиглэлийн ажилтнуудыг кейстэй уялдуулан засгийн газар 3 жил тутам шинээр тодорхойлохоор болсон. За мөн 20 дугаарт хүүхд болгон төрсөн цагаас төрсний гэрчлэгтэй болтготой адилхан хүүхд хамгааллын хувийн эрхтэй болёо. Аймаг орон нутгаас хот руу ишилжиж нүүж ирэхэд тухайн хүүхдийн тухайн өмнө нь хүчрээлд өртчихсэн эсэх гэр бүл нь эрсдэлтэй гэр бүл эсэх талаах мэдээллүүд ирдэггүй. Дараагийн дүүрэг дээр аймаг дээр иржиж ирээд ахаад хүчрээлд өртөлт бид нар тэр тухайн мэдээл байдгүй. Тэгэхээр энэ үнийг бид нар хувийн эрхтэй болгоё. За мөн 3 дугаарт анх энэ удаа захим орчин дэх хүүхдийн хамгааллын асуудлыг бид нар захим хөгжил харилцаа холбооны яамта хамтран оруулсан. За гүцэг харилцах боломжтой байсан. За мөн үйдэнгийн дээрл хилтийг хуулийн дагуу, олон улсын жишгийн дагуу бид нар хуульчилж оруулж өгсөн. За мөн хүүхд хамгааллын асуудлуудыг бусад салбар бас бодлоготой байх ёстой. Барилга тоглолтын ам хүүхд хамгааллын бодлоготой байх ёстой. Зам тээврийн ам хүүхд хамгааллын бодлоготой байх ёстой. Хүүхд гараад сургуулиасаа гараад зам дээр осолд орчдгоо ийм одоо салбар болгон бодлоготой байх ёстой гэдгийг бас суулгаж өгсөн. За мөн үүнтэй хамтраад энэ барилга зам хүлэн авах комиссуудад энэ чиглэлийн улсын байцаагч нарыг орж ажиллуулах энэ хууль хэрэгжүүлэн тогтолцоог бас бий болгож оруулсан байж байгаа. Ер нь хүүхдийг нэгдүгээр дурчлан сэргийлэх, хоёрдугаарт энэ хууль бол бас нэлээд процессын хууль. Хүүхд ямар нэг эрсдэлд ороход хин төрөөс эрхийг нь хамгаалахын тулд хэрхэн яаж ажиллах вэ гэдэг нэлээд нарийн процессоор зааж өгөхтэй байдаг. За бид нар энэ оронтой гаргыг гэж байгаа нь хамтарсан багийн хүн болгон өөр давхар олон ажлыг хийдэг. Тэгэхээр энэ бол хүүхд хамгааллын ажил хүмүүс олон ажлынхаа дундуур давхар хийдэг ажил бол биш юм аа. Хэв журмыг сахиулахын хажуугаар, архитлалтаа тэмцхийн хажуугаар одоо зөрчилтэй одоо тэмцхийн хажуугаар энийг хийдэг ажил бол биш юм аа. Одоо соёл спортын тэмцээнд орсон уугүй юу гэдэг тайлан гаргахын хажуугаар хүүхд хамгааллын ажлыг хорооны нийгмийн ажилтан хийх ёсгүй юм аа гэд хүүхд хамгааллын тусгаалсан өнөөдөр мэрэгчлэнтэй болъё. Монгол улсын хэмжээнд хүүхдийн асуудал тулгамцсан асуудал гэсэн хэвээр байна гэж хороо олгонд сум болгонд нийгмийн ажилтан хүүхдийн асуудал хариуцсан нийгмийн ажилтантай байхаар бас цогцолж өгсөн байгаа. За сарангил шүү тодруулах юм аа. За тодруулга 1 минут. Асуултаа нэг л ойлгохгүй байна да. Би их тодорхой асуултад асуусан шүү. Жигсаалтаа яах юм бэ? Тухайл бол одоо ингэж эцэг эхийн хариуцлагын асуудлыг ярилаа. За тэгвэл хариуцлагын асуудал дээр ямар залт байгаа юм? Угаасаа хүүхд хамгааллын тухай хууль, эрүүгийн хууль хоёулаа одоо ингэ холбоотой байгаа учраас би инквир сайдэгч гэсэн юмд оролцоод бас мэдээлэлүүд өгөөсэй гэж ингэж бодож байна л да. Тухайл бол саяны 12 настай охины одоо энэ асуудал дээр бол хугацаанаас нь өмнө суллааг байсан бол охин өнөөдөр амьд байх байсан магадaltaй л гэж байгаа. Энийгээ одоо хоёр яам хоорондоо ярьсан нөө. Тэр жигсаалтаа яхаар уссан бэ гэж түрүүн би зөндөө асуусан. Өмнө нь хилцгэж гэсэн тухай ярьсан. Аль яам нь хин хариуцаад энэ жигсаалтаа тэр тухайн танаа амьдэрж байгаа дүүрэг тайрагч нэг ийм нөхөр байгаа шиг гэдгийг хүмүүстэй яаж мэдээлж яхих юм бэ? Ингэж ч эцэгхэдтэй туслана гэж би хэлээдээ шүү дээ. Энийг хэрнээ ойлгож яах вэ? Ойлгохгүй нь.
ямар төвхтэй юм бэ? Тэгэхээр энэ дээр тодорхой залтууд юу байх хэрэг зэрэг л одоо тэрийг чангатгаж байгаа. Тэр баг ингэж ажиллана гэдэг тодорхой зал. За энэ хоёр сайд харуулъя. За саран гэрэл гүшүүний хөндсөж байгаа баг насны хүүхдийг хүчинтэх гэмтэргээс урьдсан сэргийлэх бодлогын хүрээнд уржигдэр уувал хав гарах дэрүүгийн хуулийн нэмэлт өөрчлөлт түүнийг дагалдалж оруулж ирсэн гэмтэргээс урьдсан сэргийлэх тухай хуулийн нэмэлт өөрчлөлтийг улсын хурлын чуулганаар хил зэвсгийг дэмжсэн байгаа. За тэр маниакуудын тухайд баг насны хүүхдийг хүчин гэмтэрэг үйлдэлсэн бөгөөд тэгээд суллагдсан байгаа этгээдүүдийг нэр ус гол шинж тэмдгүүдтэй цахим гав зүүчнэ. Мөн олон нийтэд нээлттэй мэдээлэх ажлыг нь гэмтэргээс урьдсан сэргийлэх тухай хуулийн өөрчлөлтөөр бид нэр оруулаад улсын хурлд дэмжсэн байна. За тэгэнгүүт энийг хэрэгжилтийн бол манай яам хариуцд зохион байгуулна. Захин гавд нь хяналт тавих байнгын хяналт тавих ажлын цагдаагийн байгууллага хариуцд зохион байгуулна. За энийг бол бид 2024 оны төсөвтө зохион байгуулах боломжтой гэж үзсэн байгаа. Ер нь гэмтэргээс урьдсан сэргийлэх хүрээнд хязгаарлалт тогтоохтой холбоотойгоор цаашид үүсч болох оронтой төсөвтө холбоотой судалгаа хийж үзэхэд нэг 100 гаруй оронтой 24 оны тухайд ч 1.6 тэрбум төгрөгийн төсвийн ачаалал нэмэлт ачаалал үүсэх тооцоо гарсан. За миний хувьд бол энийг 24 оны батлагдсан төсөвтөө дотор нь хөдөлгөө хийх замаар мөн оронтооны тухайд мөн батлагдсан оронтоондоо багтааж зохицуулах боломжтой гэж үзэж байгаа. Эмэгтэй гүшүүд маань бас камерын асуудал дээр онцгой анхааруулж санаа тавьж байгаа их баярлалаа. Энэ дээр би тооцоо өгч үзэхэд бол ер нь бол нэлээд том таа гараад байгаа. Би бас тоог нь хэлэхээс бас айгаад байна. Та өдийг бас цочоочч магадгүй. За 81 гүцээж харуулна. Зулпхаар дэд сайд. За хүүхд хамгаалалтаа хүүхдийн эрхтэй холбоотой харилцаа гэр бүлийн тухай хуулиар бол тухайлан одоо зохицуулсан байсан. За бид энэ хүүхдийн хамгааллын хууль дээр бол энийг бол тухайлан оруулж ирсэн. Хүүхд хамгааллын хуулийн 3-р бүлэг гэр бүл нийгмийн орчинд хүүхд хамгааллыг тодорхойлсон байж байгаа. За энд бол 9 одоо шинэ за зөвлөөр бол энийг тодорхойлсон. Энд хүүхдийн эцэг их хүүхдийн өсгөн хүмүүжүүлэхтэй холбоотой хүүхдийг эерэг аргаар хүмүүжүүлэх, тэрнээс гадна нийгмийн одоо хамгааллын анх шиглэлээр бол зөвхөн туслах энэ үүрийг оруулсан. Эцэг их хүүхдийн одоо эрсдэл өртгөөс урдсан сэргийлэх шиглэлээр үнэлгээ их тэрнтэй уулзсан байдлаар хамгаалах бас энэ харилцааг оруулсан. За дөрөвт нь эцэг их хүүхдтэй холбоотой ирэхэ уруулан ашигласан байх юм бол энэ дээр бол одоо шинэ ямар нэгэн байдлаар хариуцлах хүлээ ирэхээр оруулсан. Эцэг их хуулиар зөвшөөрснөөс бусад тохиолдолд хүүхдтэй хөдөлмөр эрхлүүлэхийг бас энд бол хоригдсан байж байгаа. За энэ хуулиар хоригдсан бол энэ дээр бол бид энэ дээр бол бас тухайлбал бас оруулж өгсөн. Эцэг их хүүхдийн эрхний төр сөргөөр нөлөөлөх юм мэдээлэл дуу бичлэгийг бол түгээхийг бол бас энд бол хоригдсан байдаг гэж оруулж өгсөн. За энэ бол одоо эцгийн хүүхд хамгаалалтаа холбоотой гэр бүл нийгмийн хүрээндх одоо шинэ ихийг бол үүргийг тухайлан одоо чинь зааж өгсөн ийм одоо чинь заалтууд болсон байгаа. Цаашаад одоо боловсролын орчинд за эрүүл мэндийн одоо орчинд эрүүл мэндийн харилцаанд цаашлаад одоо шинэ нийгмийн харилцаанд олон нийтийн харилцаанд орцох явцад бол эцэг бас тодорхой үүрэг хүлээхээр бол бусад одоо шинэ зүйлүүдээр бас тойрон заасан байгаа гэдэг хэлээ. Энэ удаад бол гэр бүлийн орчиндх эцэгхийн үүргийг бол энд тухайлан оруулж өгөхгүйгээр энд бол эцэг бол хүүхд хамгаалалт бол яаж оролцох мэдэхгүй оролцоогүй нөхцөл бол яаж энэ дээр бид нар бол зохицуултыг бол тодорхойгүй байна гэдэг бол судлаачид тэрнээс нь хууль боловсруулагчид одоо энэ дээр онцгойлон авч үзсэн учраас энийг бол ингэж оруулж өгсөн гэдэг хэлээ. За сарангилгшүүн 1 минут. За зөв саяны одоо тайлбараас чинь сонсоход бол эцэг эхчүүд хүүхдээ эрэг хүмүүжүүлээгүй байгаа учраас одоо гадны хадлагад өртөөд байгаа юм шиг л ийм болох гээд байна. Би хамгийн гол нь бид энэ хүүхэд хамгааллын тухай хуулиар хүүхдийн хаан эрүүл мэнд амь насыг хэрхэн яаж хамгаалах тодорхой заалтууд орсон бэ гэдгийг гурав дахь асууж байна. Тэг яагаад ийм ойлгомжгүй байдал яриад байна? Энд дэр эцэг гэр бүлийн дотор хүмүүжсэн боллоо гэдэг асуудал яриаггүй шүү дээ. Хүүхдүүд хүчрхийл төртөөд байна. Хүүхдүүдийн амь насыг бүрлгээд байна. Хүүхдүүд гимтээд байна. Согтуу жолооч хүүхдийг
одоо ослоор амь насыг нь бүрдэж байгаа гихмит ийм асуудуудаа хүүхдүүдэд хэрхэн яаж хамгаалах вэ? Тим ямар залт орсон бэ? За тэгвэл та нарын яриад байгаа дээр хариуцлагагүй эцэг эхчүүдэд ямар хариуцлага хүлээх гээд наач орсон юм? За хин хариулах уу? 84 нэрээ хэлээд байгуулгаа хэлээд. За хуульч Баттулга Саран гэрэл гишүүний асуултанд хариулъя. За тэгэхээр энэ хүүхэд хамгаалалт гэдэг маань бол маш олон хууль тогтоомжийн одоо зааг дээр ойршдаг бас юм онцлогтой ийм асуудал байгаад байгаа. За гэр бүл дэх эцэгхийн энэ хариуцлагын асуудал бол зөвхөн хүүхэд хамгаалалтын хуулиар биш бас гэр бүлийн тухай хуулиар бол нариуцлан зохицуулагддаг. А мэдээж хүүхдийнхээ эсрэг тий. Тий. За энэ тий. За хуулийн төслийн 4-р бүлэг бол хүүхд хамгаалалтыг үйлчлэх гэдэг энэ тодорхой бүлэг байгаа. За энэ дээр бол хамгийн эхлээд мэдээж хүүхэд амь насны эрүүл мэндийн нэршилт орсон бол шуурхай тусламжийн үйлчлэгийг нэн дээр үзүүлнэ гэдэг ийм зохицуултыг бол оруулж өгсөн. За ингээд хүүхд одоо гэр бүлийн орчинд хүчрээлдүүлсэн мөр гэр бүлийн орчинд нь байлах боломж өгөөл хүүхдийг одоо асралт гэр бүл төрөл садны асрамжинд байлах за бүр бол боломж бол одоо асрамж боломжийн байгууллага руу шилжүүлэх ийм тодорхой процессүүдийг бол хуульчилсан байгаа. За гэр бүлийн хүчрэлтэй тэмцэх тухай хуулиар мэдээж тэр төр хамгаалах байранд байршуулах нэгцгийн үйлчлэгэнд байршуулах гэдэг бүх асуудал нь тэр хуулиараа бас давхар зохицуулагдаад ингээд явж байгаа. За зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Мөнхөөгийн оюун чимгийн